байгаа мод салдангийн одон туя. За 2000 мянга дараа явж байгаа шүү дараа. 4 секунд явчлаа. За. Содотор сайдаас мөнх сайхан сайдаас бас асуулт байна. Энэ их хурлын дараас бас нэг ажлын хэсэг байгуулсан юм а. Яг адилхан зорилготой. Хоёр ч ажлын хэсэг, гурван ч ажлын хэсэг байгаа. Тэгээ энэ ажлын хэсгүүдээр яригдсан зүйлүүдийн хамгийн гол агуулга бол ажлын байр ядуурал, хүний хөдөлмөр хийх бүтэмж хийх сэтгэлгээ гэсэн энэ гурван зүйлүүд яригдсан. Дэд ажлын хэсэг уралдсан, том ажлын хэсэг уралдсан, үндсэн ажлын хэсэг. Тэгээ гол асуудал бол одоо Монгол банк ажил хиймээр байна. Санаачлаг гаргаж байна. Засгийн газар дэмжмээр байна. Монгол банкнаас гаргасан бодлогын хүү 11 байж хат 6 болгож бууруулсан. Гол зорилго нь бол Монгол банктэр байсан 3 их 80 төгрөгийн үлдэгдлийг одоо зах зээл рүү эдийн засаг руу гаргах. Одоо тэр бодлого эсэргээрээ өнөөдөр Монгол банкн дээр 8 их 80 төгрөг цуглуулчихад байгаа. Бодлогын хүү 11-аас 6 болоод буусан. Гол зорилго нь биелээгүй гэсэн үг. Хийж байгаа ажлыг шүүмжлэхгүй шүү гэдгийг анхааруулж хэлье. Ажлын байр ядуурал одоо хүний одоо бүтэмж сэтгэлгээ гэдэг зүйл нурж унах гэж байна л да. Энэ талар одоо ямар бодлого хариулж зүгээр байна аа. Сангийн сайд одоо Монгол банк санхүүгийн зохицуулгаараа асуудлаа танилцуулж орж ирнэ гэсэн одоо хүртэл байхгүй байна. Хүчтэй урдны ажлын хэсэг дахиж уралдах хэрэгтэй байсан. Сангийн сайд байгаа байх гэж бодож байна. Би бол сангийн сайдаас асууя. Ямар шалтгаан байгаа юм бол яагаад одоо ажлынхээ хуралдаанд одоо саад болоод байгаа юм бол доо гэж. Тэгээ 2 минутанд одоо ийм л санаа гарах юм да. За тэгээ хариулсны дараа тодруулъя. За чуулганы хуралдаанаас захимаар 17 гишүү асуулт асууна. За ажлын хэсэг хариулна. Содотор Хөрлөбаатар сайд нар асуултанд хариулна. За Танхимаас Ганбаатар, Бямцогт Ганбат, Додонтуя, Аюур сайхан Алтан уу гишүүний нарын гишүүд асуулсан. За одоо эхлээ Содотор сайд асуулт нар. 82 Содотор сайд. За коронавирус талдвар COVID-19-ийн сардлагаас урьдчилан сэргийлэх тэмцэх нийгмийн тэнцвэрийг үзүүлэх сөрөг нөлөөлөлийг бууруулах хууль бол 4 сарын 20 дээр гарсан. Энэ хууль бол өнөөгийн одоо энэ COVID-19-ийн үед нийгмийн тэнцвэрийн амьдралыг зохицуулахад бас нэлээд чухал үүрэгтэй. Энэ хуульд бол бас нэлээд олон одоо гишүүний хэлж байгаатай холбоотой заалт нөхцлүүд байгаа. За энэ дагуу засгийн газар бол холбогдох байгууллагуудаас бас санал авч энэхүү хуулийн төслийг өргөн барьсан. За энэ хуулийн төслийг одоо яг алуужуулаад өргөн барих хооронд бол улсын хурал дээр хэд хэдэн ажлын хэсэг гарсан байна гэж бид нар ойлгож байгаа. Тэр ажлын хэсгүүдээс гарсан саналуудаар Монгол банк санхүүгийн зохицуулах хороо хоёр бол хамтарсан саналууд гаргаад тэгээд энэ нөгөө нэг хууль өргөн барих процесс явцсны дараа бол тэр саналууд ирсэн. Тэгээд өчтөр бол тэр саналуудыг төр банк орооны төр хороон дээр яриад за гишүүд дээр ерөөсөө зэрэгцүүлээд хамтд нь өргөн барья гэдэг ингээд Монгол банкны тодорхой 5 санал байгаа юм байлаа. Таны төрөний хэлсэн хүү тургалтай холбоотой, хүүтэй холбоотой энэ мөнгийг зах зээл рүү оруулахтай холбоотой Монгол банк ажлын хэсгээр яригдсан саналуудыг дусд нь одоо нэрвхэг гишүүдээр өргөн бариулж хилцүүлъя гэсэн ийм саналыг өчтөр банк төр хорон дээр ярилцсан гэдгийг хэлээ. За засгийн газрын төвшөнд бол бид бүхэн аль болох дэмжиж ялангуяа энэ ажлын байрыг хамгаалах бизнес эрхлэгчдийг дэмжих ийм одоо санал санаачлалуудыг аль болох дэмжих ийм байр сууриаар ажиллаж байгаа гэдгийг бас тодтогч хэлхэн зүйтэй байна гэж бодож байна. Захим уралдаанд бас Монгол банкны холбогдох хүмүүс сангийн амныг оролцож байгаа нэмэлтээр хариулах байна. Хөрлөбаатар сайд, Цэмдийн Хөрлөбаатар сайд захимаар.
За Жамлын Ганбаатар гишүүн тодруулсан. Янз янзын хүү мүү бол яриаг үлдээс одоотор сайд. Монгол банкнд одоо Монгол улсын нийт хадгаламжийн бараг 60-70% нь цуглчаад байна өнөөдөр. 13 их найдын 8 их найд нь. Тэгээ арилжааны банкудтайгаа нийлэх юм бол бараг зах зээл дээр мөнгө байхгүй юм л та. Ер нь бас зүгээр хатуухан хэлэхэд өөрөөсөө алдаа гаргачаал гэдэг юм л бол одоо онцгой байдал тогтооно хаана маа гэж байгаа бол би бол буруу л гэж харж байгаа. Бусад улсууд бол одоо бүр аргаа бараад л хааж байгаа шүү дээ. Тэгээ ягаал хаагаал нэг л хаагаал нэг гэдэг юм. Ядуурлаас айж байна. Ажлын байрыг одоо алдхаас айж байна шүү дээ. Түүнээс чинь тэнийг мангартаа болов шүү дээ. Тэгээ миний санал бол одоо энэ зах зээлийг мөнгөжүүлэх хэрэгтэй. Хөдөлгөөнд оруулах хэрэгтэй. Тэгээ сангийн сайд Монгол банк хамтраа ажилламаар байна. Монгол банк санаачлал гаргаад байна. Тэгээ энийг Сото төр сайтарлах. За санал юм. Ер нь энэ тэр хүүтэй Ломбардтай холбоотой Монгол банкнаас өргөн барьсан төсөлийг бол Батмөр нарын гишүүд өргөн барьж байгаа юм. Яг асуудал шийдэгдэж явж байгаа юмнууд байна. Монгол банкн дээр мөнгө хадгалаад байгаа юм шиг. Монгол банкнд арилжааны банкуд мөнгө зээл төлөхгүй. Монгол банкны үн цаасыг худалдаад авч байгаа гэж ойлголцох нийгэмд бас зөв ойлголт. Монгол банк санхүү зохицуулах хороо санаачлалтад ажиллаж байгаа Ломбардын зээлтэй, банк санхүүгийн байгууллагын зээл, ипотекийн зээлтэй холбоотой зохицуултуудыг сайн хийж байгаа. Босоо судалгаануудыг хийж байна. За, ажлын хэсэгтээ харин засгийн газрын гишүүд нэгт хамтраа ажиллаж, одоо болцшгүй эрслээс урьдчилан зэрэглэхдээ хамтраа ажиллах хэрэгтэй. За, одоо захмаар Цэрэнбэлийн даваа сурам гүшүүн асуулт санаа.